Төрсөн эгчдээ төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе гэсэн хүндэт сэтгэлийг дүү Бямбач гэсэн нэг зориулан уламжлахаар эгч Мандах нар луун залгаж байгаа. Байн сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан намарч байна уу? Аа, сайхан намарч байна. За, Мандах нар мөн үү? Тийм ээ. За, Мандах нартаа өнөөдрийн онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг болон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа маа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Манай л хүн байх даа. Танай гэр бүлийн хүн гэж бодож байна уу? Гэр бүлийн. За, үгүй байна. Гаднаа зэмлсэн ч дотогшоогоо өмөлздөг, газрын хаанаас ч зориод ирдэг. Тээглэсэн бүхнийг миний л төлөө түлхэж чадах тэр л хүн бол миний л эгч юм аа. Хэдэрлэж хэлсэн үгэнд минь гомдохдоо дуугаан хураадаг. Хэн хүний өмнө хэдийн л намайг магтдаг. Буруугүй байсан ч буулдгийн уучлал гуйдаг. Бурхнаас надад заяагдсан эрхмийн дээд охин тэнгэр эгч минь ээ. Хажууд минь сэтгэлд минь хаа ч хэзээ ч түшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүүдээ бэлэглэсэн халуун сэтгэлт ухаан заяа эгчдээ хан цэгэр орчлонд төрсөн хамгийн зэрхэн баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Эгчийг уурлуулж, гомдоо зовоож байсан бол уучлж өршөө. Тандаа би чинь маш ихээр хайртай шүү эгчээ. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай та минь. Таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл бага дүү Бямб хишгээсэн гэсэн хүндэтгэл ирсэн байна. Юм гоё. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байна. Та хайртай эрхэм одоо бага дүүдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Аа, дүүдээ маш их хайртай шүү. Тэгээд баярлалаа. Ийм бэлэг утастай мэндчилгээ явуулна гэж санасангүй. Тэгээд дүүдээ хайртай шүү. Цааш цаашийнх нь ажилд нь өндөр амжилт хүсье. За, тэгэлгүй яах вэ? Гэнтийн бэлэг байгаад бас тулгамдаа цагаа тулсан ч гоё гоё үгнүүд нь бас гарч ирэхгүй байна уу? Харин тийм ээ. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд эгчийнх нь хайрын сэтгэлийн нандин сайхан үгс дотроо бол бүр багтаж ядаж байгааг дүү нь мэдээж ойлгож байгаа. Тэгээд ухаалаг эрхэмлэл дүүгээс нь нэгэн сайхан дууг зориулсан байна. Та маань харин утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. За, нэгэн хэвлийд боожинж, нэгэн замаар мэндэлсэн, нэгэн нэрээр овоглуулж, нэгэн тоодонд торнисон тэр минь багш бол зөвлөдөг, бариач болж асардаг, эмч бол цовилдог, эгчийн хайраар хүмүүжүүлдэг. Ээж аавдаа та минь дүү дагуулсан дээдийн зээ зээ. Наддаа бол та минь зулайд минь байрлсан тэнгэр зээ. Нар тэнхээ тавиланг онож төрсөн бүсгүй заяа шүү дээ. Тандаа маш ихээр дэндүү ихээр хайртай. Ийм л сайхан, ийм л гайхан эгчтэй би энэ хорвоогийн хамгийн азтай дүү шүү, хайртай шүү. Сайхан баярлаарай эгчээ. Хэний ч харцыг өөр дээрээ тогтоох сайхан бүсгүй. Хэн ч харсан намбалаг төрхтэй гоо бүсгүй. Хал үзэх амьдралд хаширсан томооцсон хариу нэхээгүй өглөгч эгч минь тэвчээрээр тэнхээхийн уучлах сэтгэлтэй агуу. Тиймэрхүү амьдралд цөөнгүй тохиоход түшээд авах бурхан шиг эгчтэй би азтай дүү. Сэтгэл нь цагаахан сайхан эгч минь сартай шөнийн харваад замын сайн гэрэл санаа алдахад аргадаад авах мундаг эгч минь жаргал зовлонгоо хуваалцдаг сайхан эгчтэй би ч туйлын азтай хүн шүү. Тандаа маш их хайртай төрсөн өдрийн баярын мэнд хүргэе дүү нь эгчтэй. За, тэгээд онцгой эрхэм дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүл амьдрал хайртай бүхэнд ерөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа, баяртай. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн дээдэн зориулсан дүүдэн дүүгийнх нь амьдрал гэр бүлд бас дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдэг эрхэмлэн ерөөн байж хүсье.